Бас энэ удаагийн бичлэгээр Roblox-ын I Wanna Test гэдэг тоглоомыг тоглох гэж байна. Тэгээд бичлэгэнд орцгооё. Тоглоомонд ороод ирсэн байна. I Wanna Test the game. Roblox хамгийн хэцүү тоглоом гэсэн. Оръё. Би тэгэхдээ ер нь normal дээр тоглоё гэж бодож байна бэлээ. Би бичлэг үзсэн. Нэг нөгөө нэг янз бүрийн энүүгээр бас бичлэг хийсэн нэг YouTube дээр шүү дээ. Тэрийг үзсэн. Тий. Тэгэхдээ аймар хэцүү л харагдсан. Би тэгэхдээ бичлэг эхлэх бүр өмнө нэг удаа тоглож үзсэн. Би эхний хэсгийг давах гэж бараг цаг болсон. Бараг даваагүй дээ. Энэ ч үсэрдэг лөө. Энэ үсэрдэг те тийм. А мэднэ мэднэ. Say jump, double jump, use tool reset. Okay. Okay. Оо, буруу дээр дарах гэж байна. За, дахиад. Яа, за. Сая болоогүй юм уу? Би моби тоглоомондоо муу. Зя. Yes. Оо. Ямар хэцүү юм бэ? Оо. Бичлэг үзэж байхад энийг бүр аймар амар дагаад. Аа. Аа. Энэ нэг гоё юм давхар үсэрдэг. Наа, яагаад? Энэ яа. Би да. Гамар юм шиг байж та. Оо, сая би бол яг кроссон тий. Тэгээд доогуур нь шурга орч юм шүү. Тэгвэл байх л та, тэгүүлэхгүй байх тий. Энэ яг доогуур шургах тест дээрээс бууж байна. Оо. Жоохон ингэж юм шүү. За. Оо. Энэ дээр хэр удах бол I wanna test the game. Why? Okay. На, үсрэхэд дарахаа мартчих. Аа яаж юм Facebook, үгүй Facebook гэж YouTube YouTube shorts үзэнгүүт энийг ингээд аваад байт юм бэ. Өө. Энэ хажуугаар нь ямар ч юм цоглог юм. Давхгүй арай давж байгаа. Oh yes. Одоо энэ чи яадаг лээ? Энэ чи ардаас ирдэг лөө? Аа тийм. Аа мартчихаж. Нэ. Аа сая тэгэхдээ аймар үсэрсэн шүү дээ болно. Яагаад болсон вэ? Өө, болонд нь хүрсэн юм уу? Яагаад идэвхжиж вэ? Ааш. Ямар элэр урд юм бэ? Амжсангүй шүү бүр. Зя. Өө. Гэтэ агаар дээр тоглодог нэр хөвчлээ. Bro, why? Яагаад болсонгүй? Явцгаая. No. Тэ. На. На. Йоо, сая бүр толгой бүр ямар аймар ирчихв. Тас гээл явдаг шүү дээ. Ойртож явах чинь бүр. Оо яач юу? Оо би ретро дээр дарчиж байгаа юм уу? Яаж болж байгаа юм? Сая ямар аймар бэлэгдчихв? Унахаас өмнө бүр тэ бүр мэргэжлийн бэлэгдэлд явчлаа ш тийм сая. Одоо ингээд яг яагаад буцаа ирсэн чинь нөгөөх нь дэше нисчихдээ гинэ. Гэхдээ азар ч юм уу яаж би гэнэт ингээд бодоод байна. Эй за. Гэхдээ миний би дараагийнхад нь үрлээ. Яа. Яагаад вэ? За яг энд байгаа. Тэгээ бодоод маа. Yes. Yes. Өө, сая үсэрч амжаагүй байсан шүү дээ. Гэхдээ энэний цаана байдаг тэр нэг буу бүр үнэн үг юм билээ. Нөгөө нүд харах орчим байхгүй болгоод үсэрч байхдаа л алуулаад байгаа юм даа. Цаатлах дээр нь бас юу ч байх юм билээ гээд би урагшаа үсрэхгүй байгаа байхгүй. Угаасаа цаатлах дээр нь юу ч байх юм билээ та. Яг тоглолоо. На. Маш хэцүү тоглоом байна. Сая нэг гарын бүр гар нь ингээд тасраад хүрээд ирлээ толгой молгоо. Тэр нь явчлаа шүү. За. Хүрсэн юм уу? Оо, бүр хүрсэн гэж мэдээгүй шүү. Easy. Мама. Яагаад гарны урдал шаардах юм байна да. Саяныхыг хийх гэж бол. Гэхдээ би бүр энийг анх тоглож байхдаа бүр зовсон шүү дээ. Энэ үеийн ингэж нэг нь хүртэл ингэж давж байгаагүй шүү дээ. Энийг тоглохоос өмнө бас нэг ийм obby тоглож байсан юм аа. Тэрний хачин нөгөө нэг Squid Game тааврын яг ийм. Гэхдээ давхар үсэрдэг хэсэг. Энэ бичлэгэн дээр энийг давна гэж байх. За guys, би ядаж тэр нөгөө нэг урагшилдаг хэсгийг давчаад эргэе. За guys, би сая бүр зөндөө тоглолоо. Тий, ёо. Би сая гоотой хэсэг рүү нь бол арай орсон байхгүй юу? Арай тэр нэг үеийн даваад тэр нэг лазерын даваад тэгсэн чинь уначлаа. Үсрээд буцаж үсрэхгүй үсрэх жагаад цаг алдаад уначлаа. Тийм, тэгээ тэрэн дээр би бараг хоёр удаа тэгээ тэгэж очсон. Тэг бүр аймар муухай мэдрэмж төрж байна. Энэ үеийг сая бүр азаар ч гэх юм уу хоёр удаа давчихсан.. Би сүүлийн үсэрсэн шүү. Оо. Ядаж нэгийг авчаач тээ. Энийг гар зүгээр буугаа барьсан биз дээ. Энэ зүгээр бууг нь бараг гаргаж иртэл ингэтэл нь ма. Хой. Аа. Зүгээр тоглоо. Гол тоглох ёстой тоглоомоо тоглоо. Байж та угаасаа тэрэн дээр чинь ингэж хажууд тийш нь үсрэх шаардлага байхгүй зү. Тий. Яаж ийж аргалдаж жагаад оо өөрөө хүрчих юм аа. За guys оо техникийн саадал. За guys сая техникийн саадал гарсан. Оо. Гэхдээ ямар хэцүү юм бэ? Би ингэнэ гэж бодсонгүй. Энэ бүр арай л хэцүү юм байна. За яаж тэрийг давчихсан? Бүр ингэтэл болж штэ. Гэхдээ энийг ингээд давах гээд бүр улаар бол улаараа л харагдаж байна. Ингээ голд нь үсрэхээс өмнө хоёр үсэрчүүл яа тийм давхарлтаад тэгчүүл цааш нь гарна гэж байх уу. Тэгээд бодоо өрөө ингэж явах уу. Зүгээр ингээд энэ тэндүү зүгээр тасарсан биений хэсгийг нисчээд. Оо, bro, би бол тэр хэсгийг давах гэж байсан байж шүү дээ. Дахиад оролдож үзнэ. Гэхдээ энэ дээр л тэрийг оролдож болохгүй. Аа на. Яа, буцаж үсрэх байсан да. Хөө. А тэгэхдээ үхэхээс өмнө нэг үсэрсэн ш. Вау, вау. Яч уу? Энэ урд зүгээр нэг гар бүхлээрээ тасар татуулсан мэт. Оо, би нэг минь жагслаа да. За. Нэг, хоёр. Нэг, хоёр. Хорвоо. Нэг, хоёр. Нэг, хоёр. Нэг, хоёр. Вай. Би тэгэхдээ энийг бүр анх тоглож байхдаа ингэж чигээр үсэрч тэгэж нэг хожигдож үзчихсэн. Нэлээд удаа тэгэж үсэрсэн. Тэгээ бүр энэ чи яаж тоглох юм бэ гээд YouTube-ээс нэг бичлэг харж ижил нэг юм тоглосон. Тэгээд давхар үсэрдэг юм YouTube-ээс харсан. Ааш, хоёр дахь дээр нь яачлаа. Хоёр дахь дээр нь хүрчлээ. Нэг гар зүгээр урд энэнээсээ тасар татууллаа шүү дээ. Аа яа, яг урагшаа ус. Guys. Оо. За guys. Юу нэг ингэж шийдлээ. Энийг бүр давахад бүр арай л хэцүү юм байна. Одоо нэг тоглолцоод одоо нэг хоёр оролдож үзчихэд энэ бичлэгийг зогсооно. Аа. За. Guys, ингээд энэ бичлэгийг зогсоохоор шийдлээ. Энийг яа дараа нэг тоглохоор бол би бүр сайжирч байгаад нэг орж ирээд оролдоод үзцгээе. Тийм. Тэгээд одоохондоо турч зогсооч. За ингээд удаан 16 минут миний бүтэлгүйтэлтэй хамт байсан та нарт баярлалаа. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.